Зарим төр хэмсэгчтэй ам нээвэл зочны ярилцлагын энэ удаагийн зочноор улсын хурлын гишүүн Лодо Самбуг ураад байна. Таныг одоо өдөржингөө хүлээж аваад бүр одоо алдахгүй ирэхэд арахгүй ирэхэд таны өрөөнд ирлээ хэвчээ. Тэгэхээр бүтэн өдөржингөө ингэж их хурлах ямар асуудал ороод байна? Танаа бүдэг одоо ингэж удаан хурлтдггүй л байсан да. Хүлээж иж ярилцлага. Тий. Их л удаан хүлээлээ танаас ярилцлага. Ер нь бол яг нь онцлогтой. 126 болоод манай бүлэгч нь өмнө 9 гишүүнтэй, 10 гишүүнтэй, 8 гишүүнтэй ингэж байсан. Одоо чи ингээд 126 болоо тэгээ тэндээс 42 гишүүнтэй бүлэг болчоор нэг гишүүнийг 3 минут асуулт суугаад 1 минут тодруулаад хариулт нь авнахээр нэг асуудал орохоор доор хаяж нэг гишүүн 10 минутын асуудал ингэхээр эрдсэн дөгөө 60% 27-8 гишүүн байлаа гэж бодоход 3-4 цаг асуудал болж байна. Тэгээ өнөөдөр манай хотын урт хурлын дуусааг байна. 10 цагт 5 асуудал хэлсэн гэсэн. Сая 3 дахь л хэлцэж дууслаа. Сая санал хураалгах гээд хүлээсээр агаад. Өөрөөр нь нэг оруулсан саналд санал хураалгах дэмжүүлэх хэрэгтэй. Тэгээ санал хураалгаж байсараа бол сая болчлоо л дээ. Тэрнээс одоо ингээл хэл. За, тэгээ хуралдаа идэвхтэй суусны үрдэн гарв уу? Одоо гаргасан саналтай дэмжлэг авч чадв уу бүлэг дээр? Дэмжлэгтэй энэ намын бүлгийн 4-3 дахь асуудал байсан. Ингээд эгийн үлтэй холбоотойгоор бүлгийн 4 өөрчлөгдөд. Энэтэй холбоотой дотоод бүлгийн зохион байгуулалт холбоотой саналууд гаргасан. Тэгээд тэрийг бүгдийг дэмжүүлэл гарч ирлээ. Тэгээд одоо энэ 2025 оны төсөв дээр ч танаа арчснам сөрөг хүчний хуваар ерөнхийдөө энэ эрх баригчдын оруулж ирсэн тооцоон дээр засвар хийж чадж гинөө. Харьцангуй жоохон тийм хамтарсан засгийн газар гэдэг далбоомдор жоохон ингээд нэг хоорондоо одоо үгсэд ороод ирвүү. Нэг их сөрөг хүчний байр сууриас асуудал шүмжэлтэй гандахгүй байгаа харагддаг юм. Нэгдүгürt бол мэдээж хэрэг засаг хамтарсан засаг байгуулад ажил явуулъя гэж байгаа үднээсээ болвол төсвөө нэгтгэж батж орж ирж байгаа нь ойлгомжтой. За. Хоёрдугаарт гишүүд өөрсдийн байр суурь болстой хангалттай илэрхийлж байгаа. Тийм үү? Баярмаа гишүүн байна, би байна. Тэгээ манай бүлгийн дарга байна гэхэл ингээд ерөөсөө хүмүүс нөгөө нэг хамтраад шүүмж хэлэхэ болчлоо гэж байгаа бол манай дээр одоо жишээлбэл Далаанбаатар хэрэг гишүүн маань байж чинь тийм. Ер нь ингээд олон гишүүд нэр дуурдвал зөндөө байна. Олон гишүүд зүгээр байр суурь илэрхийлж чинь чөлөөт илэрхийлж чинь. Тэгэхээр 2025 оны төсөв урд хожид одоо байгаагүй их томорч тэлсэн төсөв урж ирлээ. За зарлах нь 35.8, орлого нь 33.8 их 80 төгрөг гэж байна тийм үү. Тэгэхээр ерөөсө 4 жилийн дотор л ингээд огцсон өсөд байгаа энэ томроод байгаа төсөв ер нь яг энэ татвар төлөгчид дунджаж давхарга хамгаалах чиглэлд яаж орж ирсэн гэж харж байна. Энд дэр ер нь дөрвтэй харагдахгүй байна гэж хүмжлээд байгаа. Та хэлж байгаа 4 жилийн дотор тэгж өсдөг байлаа. Одоо 4 сарын дотор ингэж өсдөг болчлоо. Тийм. Одоо бид нар зарчмын байр сууриудаа бол нэг нэг л хэлж байгаа. Бид нар сая төсвийн тодтгол хэлсэн 8-р сард. За. 9-р сард гэдэг. Төсвийн тодтгол хэлсэж байгаа төсвийн өрөөний мэдээллийг өөрчилсөн. Төсвийн доктортой айлын тухай хуулаа 17 дахь удаагаа өөрчилсөн. Ингээд төсвийн өрөөний мэдээлэл дээр бид нар 25 оны төсвийн нийт зарлагын хэмжээг 32 их 80 гэж тооцож оруулж ирж ирсэн. Тэгсэн. Тэгсэн чинь одоо дөнгөж хэдхэн сарын дараа төсөв оруулж ирэхдээ 35.8 гэдээ орж ирж байна. Тийм. Нэгдүгürt бид нэр энэ төсвөөс юу харж арах вэ гэхээр бид нэр хууль мөрдгөө байцсан байна. Бид нэр гэж ер нь энэ парламент. Энэ засгийн газар. Аль аль нь хуулийг ерөөсөө биелүүлдэг. Хуулийг өөрсдөө тохируулад хийдэг. Тэгээ бүр хийснэгээч зөрчиж орж ирдэг болсон байна. Та сая хэллээ шүү дээ. Одоо төсвийн хүрээний мэдээлэл гээд хууль баталсан. Тэр хуулийн дээр бол одоо төсвийн зарлагыг 32 их 80 гэчихэд одоо ингээд яг жинхэнэ тооцоогоо оруулж ирэхтэй болохоор бүр 35.8 гэдэг ингээд баг 4 их 80-аар ингээд зөрчсөн ийм тоо оруулж ирж байгаа юм чинь хууль зөрчиж байгаа ингээд тав өөр хэлж шүү дээ. Тэгэд хууль зөрчсөн төсвийг ингээд хилцчихвэл тийм үү? Гэхдээ одоо тэгэл хилцсэн шүү дээ. За. Хилцэл явж байгаа. Энэ чинь нэг төсвийн өрөөний мэдээлэл төсвийн доктортой байдлын тухай хуулийн дээр өгөн төсвийн өрөөний мэдээлэлээр заасан хүрээ хязгаартанд багтаах л ёстой гэж заасан байдаг. Тэгээ энийг нь тоохгүй тэгэл ингээл хилцээл энийг нь гэхдээ бүгдээрээ гişүүд бас ингэж болохгүй гэдэг байр сууриудаа арчсан намын гişүүч гэсэн банк орууд дээр хилээл сануулаад ингээл явж байгаа. Нэгдүгürt. Хоёрдугаарт бол энэ төсвийн бодлого энэ жилийн онцлогтой гарсан. Хамтарсан засгийн газар байгуулад гэдэг нь хамтраад бүгдээрээ нүүхтэй бие биенийгээ шүмжлэхгүй бай гэдэг анхдагч зорилго мөн биш. Анхдагч зорилго нь юу гэхээр улс төрийн илүү алхмуудаа хойш тавиад өнөөдрийг хүртэл үүссэн асуудлуудыг хамтраад хийя. Тэгвэл ардын нам бид нэр үнэхээр дангаараа хийж чадахгүй юм байна. Чадаагүй гэл үзүүлжлээ. Тийм учраас нийлж байгаа хэдүүлээ улс төрөөсөө ч гэдэг нэг явуулъя.
гэл ингэсэн. За тэгээд бүсчсэн хөгжлийн төлөвлөгөөгөө гаргасан. Ингээд төлөвлөгөөгөө гаргаа стратеги зураад ингээд энэ ажлуудыг хийя гэж төсөв оруулж ирж байгаа. Тэгээд онцлог нь юу гэхээр өмнөх жилүүдийн төсвийг бодвол нөө тойрог руу жижиглэнгээр нь урсгадаг. Одоо ингээд гишүүн болгоныг санал оруулж ирээл нэг тойрог руугаа энийгч нэг тэрийгч тэр гээл бага сагсан бөмбөгийн талбай яадаг гэдэг гээд нэг яралтай чухал шаардлагатай биш юм. Зарлууд хийдэг байсан бол одоо энийгээ болоод энэ жил ч одоо шинэ хөрөнгө оруулалт гэхэд 38 л байна шүү дээ. 36600 700 шинэ хөрөнгө оруулалт орж ирдэг. Тэгээд жилээс жил тэр хөрөнгөний зардал нэмэгдэл явдаг байсан. Энэ жил 38 л оруулж ирээд а энгүүтээ үндсэндээ том том өнөөдрийг хүртэл ингээд дутуу хагас хийж ирсэн ажлуудыг гэлцүүлээ гүцээ хийж. Ер нь одоо ингээд жил жилийн төсөв батлахад гишүүдийн одоо тойргийн мөнгө гээд нэг анх бол нэг за 500 саяас эхлээл тэр бом 2 тэр бом 3 тэр бом 4 тэр бом гээд өсөдсөн. Ирэх жил бол нэг 5 тэрм төрөг гишүүд болгоны тойрогт одоо тодорхой хэмжээгээр нэг лоббины мөнгө байдлаар тавьж байгаа. Ингэж ээж тэр төсвөө дэмжүүлж батлуулах гэсэн ийм асуудал байна гэсэн нэгдэл би сонссон шүү. Монгол Ардын намын бүлгийн нэр бүхий гишүүд. Би зүгээр яг өөрөө ярихын сонсоогүй. Одоо ирсэн мэдээлэлээр нэг 5 6 гишүүний нэр бол ирсэн тэрг одоо өөрөж хээрээ сонсоод үуч худалчнууд нь чимээгүй бай. А бүлгийн гишүүд тодорхой нэр бүхий олон сонгогдсон гишүүдээс тийм санал гарсан. Хэрвээ тойргуудын тойргуудад бидний тойрогт ингэж энэ хэмжээний мөнгөийг тавихгүй бол наа засгийн чинь төсөв явахгүй дан сэчин бодлого явахгүй шүү. Аа шүү. Гэдэг юм шантаж хийж байгаа. За сургагдуулсан. За энэ бол бүр буруу жишэг тогтоогоо явуулсан. Одоо та бүхэн санаж би сонинд байсан санагдчихэ. 300 сая төгрөг хэлжээсэн. Тэгээд ордны хан дээр тэр тоог ин бичээд мандрин зэндрийн шидэд бүр том том акцуд өрнжилсэн. За ингэж явсаар байгаа сүлд жидүү сангаар аргадаг болоо тий засгаа тогтоон барих засгийн шийдвэрийг одоо гүйцэлдүүлэхийн тулд их хурлаа худалдаж авдаг. Тэгээд энэ тэр бүмийн зээлэр хөнгөөр худалдаж авдаг. Энэ ил боллоо шүү дээ. Ил болсон нь тий. Өмнө яаж шийддэг байсан гэхээр шууд төсвийн хуваарлтал хийждэг байсан. Сүүлдээ хүмүүс хэрсүү болоо сэтгүүлчд нь чанарчаад мэдээлэл нь ил тод болдог болсон чинь болохоо байсан учраас шууд хөрөнгө оруулалт зардлууд хийх болохоо байсан учраас сангуудаар өөрийнх нь хамаарлын компани зээл өх маягаар ингэж явдаг байсан бид нар нүдэрээ үзлээ. Тийм. Одоо сүүлдээ тэр нөгөө нэг төсөвт хөрөнгө оруулалт гэдэг байдлаар одоо жишээлбэл тойргийнх нь нэг юуч үү тэнийг юм зохиож гэж бичээд тэгээд нэг тедэн тэрбум гэсэн үгтэй явдаг байсан. Одоо энэ жил бүр 5 тэрбум болгоё гэж санал орж ирж байгаа шиг байна. Тэгэхгүй бол одоо зас гэж юм нэг яана гэж. Тэгээд үгүй болон төсвийн бодлого ч үгүй хийнэ гэдэг нэг юм шантаж орж ирсэн юм уу та гэж би ойлгосон. За Ардын намын бүлгийнхэн дотроо тэгж би нэг шантаж илт юм байж. Энэ шантажын танаа сөр хүчин магадгүй бас дэмжиж явчих магадлал бол байгаа гэж би харддаг. Байхгүй. За Танаас дэмжлэг хүссэн асуудал гарсан уу? Бүлгийнхээ урал дээр би байнга сууж байгаа. За. Ер нь арчилсан нам тийм биш учраас ялагдаж байдаг хөөхгүй. Зөө. Одоо жишээлбэл ингээд олон нийтийн мөнгөөр өгчээд худалдаж аваад тэрэндээ ингэж мөнгө зардаггүй учраас тэрэндээ мөнгө нөөцлөдггүй, тэрэндээ мөнгө хомсолдоггүй учраас өнөөдөр яг олон нийт нь үнэхээр дэмжиж ийн гэвэл дэмждэг, дэмжихгүй бол дэмжигдэхгүй ингээл ундаг. Нөгөө талд нь ингээд бүр мөнгөн бороо оруулаад мөнгөн эсхийн үүсгээд одоо ингээд зөндөө бид нэр ярьдаг шүү дээ хардаг тийм энэ халамжийг жишээлбэл тэр дүүрэгт ямар амар болгосон бэлээ сүүлийн хэдэн жилийн дотор тийм хүмүүсийн толгоноор хоол авдаг айл өрхүүдийн тоо тэлэв нэмэгдсэн ч байгаа жишээ тийм нөгөө талдаа ингээд нөгөө намчин болохоор ингээд хүмүүсийг ингээд тижээгээд тийм хэсэг бүлэг хүмүүсийг бий болох сонгогчдод бэлтгэсэн тэрэнд мөнгө их зарж чаддаг учраас яадаг ч үсэн нэг эрдэнд нэг ирж байгаа нэг 20 20-30 хувь нь бол тэгээ тэр мөнгөнд очил яваалаа л та тэр бүтцээрээ санал аваад байна шүү дээ мөнгөө. За яг та ингээд намаа одоо магтах нэг сэжүр гаргаж ирээд байна. Гэхдээ би бол за би энэ дээр ингэж бодоод байна. Танай нам цөөх болоод байгаа ялагдад байгаагийн маш том шалтгаан бол өөр хоорондоо би бинийгээ дандаа үгүйсгэж зөрчилддөг учраас эннээс болоод та нар хоёулаа нэг юуны тухай ярьж байгаа усрээд байна л та. Нэг юуны тухай ярьж байгаа шүү дээ. Энэ мөнгөнд хэрхэн ханддаг вэ гэдэг онцлогийн тухай ярьж байгаа. А ялагдлын шалтгаан ярих юм бол тантай би санал нэг шттэ. А ер нь мөнгөнд ингэж ханддаг. Манай арчлалнанд тэгж хандаад байсан учраас үеийн үед би арчлалын гишүүн биш байсан ч гэсэн арчлалнаатай үзэл баримтлалын үед тэгээд үйл ажиллагааны хөвчөсө ойрхон явсны хөвд хэлгээд биднэрт нэг ийм давуу тал хэмээн суултал хэмээн юм зүйл байдаг. Тийм учраас бид нар
тэр тойргийн би чийлээ тойргоо сонгогдсон. Манай намын лав тойргоо сонгогдсон. Бүх гүшүүд эсэргүүцэж байгаа. Ийм яриа байж болохгүй даварцсан юм бэ гэж байгаа. Тэгэхээр төсөв томорлоо. Эдийн засаг өсөд идэг. Гэтэл одоо ард иргэдийн амьдрал орлогон сайжрахгүй байна. Юмний үн өсөд байна гэдэг асуудал байна л да. Тэгэхээр татварын ачаалал дарамтыг яаж бууруулах вэ? Төсвөр одоо ингээд дунджаар давхаргаа яаж дэмжих вэ гэдэг дэр дөрвтэй бодлого орж ирэхгүй харагдаад байна. Тэгэхээр энэ дэр ер нь танд ямар тооцоо байна? Бидний бизнесүүдэд өндөл гэж бизнесүүдэд тэлж том болох боломжийг нь олохгүй Монголд эдийн засаг яриа тэр байхгүй. Тэгэхээр энэ бизнесгүй хасаа хулаал одоо нэмүртгэ албан татрын тухай энэ татрын өөрчлөлт гэл нь бүгдэн дээр нь үндсэн хуулийн төсөлтөөр хүртэл очиход явж ирсэн. Тэр зарчмын байр суурь манд хээрэл баг. Аа санжаагаа бол анхдгуул чуулган дээр бид нэр шүн хилц ерөнхий сайдыг томлоо засгийн газар бүц бүрэлдэхүүн томилж идэх чуулган дээр би үүрээр 6 цагт за сангийн сайд жавхлангаас асуусан байхгүй. За. За одоо энэ татвар буурах уу? Энэ үртгэ албан татварыг буулгая гэд e-petition дээр 200 гаруй мянган хүн саналаа өгсөн. Энэ хизээ байх. Татвар буурах уу? Энэ бизнес төрч байгаа төрийн дарамт буурах уу? Бизнес яг эмчгөл гэсэн. За. Тэр өглөө болохоор хүмүүс нэг анзаарах юм шиг байлаа. Тэр өглөө жавхлан сайд өгсөн гэхээр татвар бол ингээд хин дуртай нь оролдоод байдаг асуудал биш. Татвар буурахгүй гэж хэлсэн. За. А энэ дээрээс би ямар ойлголт авсан бэ гэхээр энэ татвар буурах буурахгүй эцйн дүндээ их хурл шийддэг болохос ш. Нэг сангийн сайд, нэг засгийн газар шууд гээд шийдвэн парламент нь төрөө барьдаг ус. Тийм учраас тэрнээс хойш миний хэлж байгаа саналууд бол юу гэхээр тэр нөөтийг бууруулах тухай нэгэд e-petition ажиллаж байгаа юм бол тэрийг одоо хийя. Хоёрдугаарт нь татвар буурахгүй гэдэг юм хатуу юмнасаа салаач ээ. А сангийн сайд зөвхөнг бол одоо ойлгож байна. Үнэхээр одоо ингэ нэг татвар буулгах гэдэг чинь татвараас бүх орлогоо шахуу бүрдүүлдэг усад чинь татвар буулгачаар төсөв орлого бүрдэхгүй санаа зовж байгаа. Гэтэл зүгээр ингээд захын тоо ярихад энэ жилийн 25 оны төсөв дээр бид нэр яралтай биш. Үнэхээр нэг яралтай биш төслүүд юу гэж болох вэ? Хөрөнгө оруулалтын зардлууд юу гэж болох вэ? Би хайж үзлээ л дээ. Тэгээд тэр дундаас ингээд нэг миний нэг тоосноор 600 гаад төсөл арга хэмжээ байна. А тэрний дундаас ингээд тоогоод би нэг 400 гаруй төсөл арга хэмжээ зүгээр ингээд нэг жишээлбэл одоо юу гэдэг кино театр тий нөө эрэг сумын иргэдэд үйлчлэх төмөв тий яаралтай биш юм шиг хөрөнгө оруулалтыг хасгад нэг 1.5 ихнээд миний тооцоогоор гарч ирж байгаа 1.5 ихнээ. За компаниуд бол нэг жилдээ бид нар чинь нийгмийн даатгалын шимтгэлээс нэг 6 ихнээ эдийг оролцоо 6 ихнээ эдийг нийгмийн даатгалын шимтгэлээс авч яана л тоолж байна. Гэхдээ энэ чинь компани 3 их найдыг тушаад гэх нь байх нь шүү дээ тийм гэсэн үг байна. Тэгэхээр бид нэр төвчиж болох зардлыг танаад компаниас төлөх 3 их найдын одоо тэр шимтгэлвэ шүү дээ тэрний тал хувийг бид нэр хэмжиж өгч болчлаа байна. Одоо компаниас авдаг нийгмийн даатгалын шимтгэлийн хувийг авахгүйгээр одоо ажилтныхаа цалинг одоо нэмэхэд зарцуулаа гэдэг ийм болцолтойгоор одоо нийгмийн даатгалын шимтгэлээс нь чөлөөлж болно гэсэн юм. Нийгмийн даатгалын шимтгэлийн одоо жишээлбэл саяных шиг миний олж харсан гаргаар хэрвээ төсөв тохируулах хийж чадах юм бол хийхгүй л дээ. Чадах юм бол бид нэг 1.5 их найдыг компанийн нуруунд дээрээс аваа хийчих болж байна гэсэн үг байхгүй юу? Одоо төлөвлөгч нийгмийн даатгалын шимтгэлийн таллаад явчих боломж байна жишээлбэл. Өнөөдрийг хүртэл тэгэхээр бид нэр өнөөдөр энэ жил жишээлбэл шин төсөл хөтөлбөр энэ зэм зэм байхгүй гэдэг ингээд харж штэ. Өнгөрсөн жилүүдэд бид нэр зүгээр төсөв дээр ийм юмнуудыг олж хараад яралтай бишээр хөрөнгө оруулалтуудыг эренблээд ингээд явсан бол компаниудынхаа бизнесүүд дээр ирж байгаа тэтгэлж чадахгүйгаа ирж байгаа юмнуудыг айл өрх рүү орж байгаа орлогуудыг нэмэх тал дээр нь бол ажиллах бүрэн боломж байсан л байна. Өөрөөр хэлбэл одоо энэ 25 оны төсөвт туссан байгаа бас ач холбогдол багтай төслүүдийг хасахгүй гэж хэлэхэд бас хэцүү байна. Яаралтай биш. Өнөө маргааштай биш гэх юм. Өнөө маргааштай өнөөдөр бидний төсөв яаж ингэ хэрэг ингээд төсвийн зарлага нь сүүлийн 4 жилд бараг 27 ихнад боллоо шүү дээ. Тэр амар өсөж байгаа байхгүй маш хурдтай өсөж байна. Энэ их өсөлт чинь өөрөө юу хэлж байгаа нөхөр манайх нөө импортлогч орон өөрсдөө бүтээж юма зардаг орон биш гадаа судалдаж авдаг орон. Тийм учраас бид нэр хэдий их мөнгө төрн зах зээл рүү нийлүүлэн тэр шууд гадагшаа урснаа л гэсэн үг. Хэрэглэгч орон учраас хичнээн тэр компаниуд ажилтаа болоод тэр компанид ажиллаж байгаа хүмүүсийн цалинтай болоод орлоготой болж байгаа ч гэсэн нөгөө талдаа бид нэр валютын нөөц багасаад гадагшаа худалдаа авалтууд нь тэлээд нэмэгдээд байна гэдэг чинь бидний төвөргийн худалдаа авах чанар маань унаад өөрөөр хэлэх юм бол
баруун карманд маань орлого орж ирээд зүүн карманаас гардаг нь нэмэгдчихээр дүндээ дүм тэрнээсээ эсэл юм болж байгаа байхгүй. Тэгэхээр сангийн сайд ингэнэлтэй за одоо компаниудын төлдөг нийгмийн даатгалын шимтгэлийн 50% нь хөнгөлөлт чөлөөлөөд 1.5 ихнийг дөрөг төсвөс дутлаа. Тэрийг юугаар яаж нөх юм бэ? Одоо чи нэг санал гаргаад ирээ. Хэмж болох зардал гаргаад ир гэл хэлэх байх та. Тэгэхээр өөрт чинь тийм судалгаа байна уу? Тэгж хэлэхгүй л дээ. Тэгэх юм бол надад судалгаа байна шүү дээ. За, ямар жишээд хэмж болох юм байнгоо руу хуралдах гэдэг нь намын бүлгүүд нь хуралдаад хуралдаж чадахгүй. Эдийн засгийн банк орон дээр би санал гаргах гэж байхгүй. За. Энэ зардлуудыг төвчиж болно. Энэ зардлуудыг төвчснээр бид нэг ийм төр гарч ирэх нэ. Эн дээр нэг ийм тохиролцоо хийж болохгүй юу гэж би одоо сангийн сайдтай асууж бодож байгаа байхгүй. Тэгээ одоо нөө эдийн засгийн банк орон хуралдааг байна. Хуралдаж эхэлсэн ч гэж магадгүй таа түр ярилцчихээн тийм. Тэр өөртөө нь одоо яг хэмж болох зардлууд бол харагдаад байна гэсэн үг үү? Тэгээд ядаж 1.5 их найд байна. Жишээ нь хэмж болох яг ямар зардал байна? Сайн хэлж байгаа нэг сумын төвүүд дээр одоо мэдээллийг иргэнд төрийн мэдээллийг өгөх төв яг үүндээ өнөө маргаш тэр амин тулц асуудал муу юм. Сумын спорт зал яг өнөөдөр амин тулц асуудал муу юм. Энэ чинь хэрэгэд зардал, дандаа л зардал, зардал, зардал. А мэдээж юм сумын спорт зал хэрэггүй гэж хэлж байгаа юм биш. Тэнд бас хүн байна, спорт тоглох хэрэгтэй. Тэнд бас нэг зал танхим соёлын үйлчлэг очих хэрэгтэй хэрэгтэй. Гэтэл нэн яралтай юугүй юу гэж. Өнөөдөр бид нэр ингээд нэг мөнхийн нэг тойрог зовлонгоос гарахгүй юм уу? Жил болгон бид нэр ингээд гадагшаа ингээд мөнгө урсгасаар байгаа. Дотоодын нөгөө нэг мөнгөн тэмдэгт нь хүч бэргүү болоод энэ төлөвт нь инфляци хөрөгдөж байгаа учраас бидний амьдрах одоо зардал мөнгөн дөнгөөрөө тооцох юм бол айгүй өндөр болоод тахгүй жилээс жилд. Өндөр болоод байгаа нь тэрийгээ дага бид нэр төсвийн зарлага нэмээд тахгүй. Тэгэхгүй сүлдээ нөгөө төрийн үйлчлэгийг чинь нэгэн жигт хэвээ явж чадахгүй болоод байна шүү дээ. Тэгэнгүү тэгэл тэрийгээ дагаад ингээд төсвийн зарлага нэмэгдээл зарлага нэмэгдээл зарлага нэмэгдээд байгаа нь бид нэр сүлдээ орлого яаж болох чинь ихэр татвар нэм. Ерөөсөл гайва олж байгаа гэсэн шиг нэмж аваад тахаас л өөр арга байхгүй гэж. Аз болох сүлийн хэдэн жил нөгөө нэг нүүрснийхэн өндөр байлаа. Тэрнийхэн дагуу төсвийн зарлага нэмсээр байгаа. Одоо долларын ханш, манай төгрөгийн ханш тэгээд инфляци 16% хүрч үзүүлсэн. Энэ өөрөөр хэлэх юм бол бид нэр мөнгөтэй болоод байгаа юм шиг боловч эдгээр та хоосроод байгаа хгүй. Тэгээд энийг анзаарахгүй энийг юм нэг юм хэцүү тойрогт орчих гарч чадахгүй яваад байна л дээ. Нэг улс төрийнхөө 4 жил явах цаг. Тэгэхээр 25 оны төсвийг 24 оны төсвөөс арай өөр байх гэж одоо тийм хүлээлт өгсөн. Гэтэл одоо өмнөх төсвөтэйг адилхан жалгадовны төсвөтэй л адилхан төсөв орж ирээд байгаа. Уул нь бол том хүрээгээр нь ач холбогдлоор нь ингээд улс орны хамгийн хэрэгтэй төсөл одоо арга хэмжээг л одоо сахиужүүлэх байх гэж бодож исэн чинь бахил байдгаар харагдаад багш байх юм. Гүй их өөр. Яг наадхаар чинь харах юм бол 38 шин төсөл хийж байна. 38 шин төсөл байна. За 38 зүйлийг л бүтээн байгуулалтыг энэ чинь шинээр хийж байна гэсэн. Өмнө 600-700 хэд байсан. За. Өөрөөр хэлбэл ингээд энэ жилээр сахуулаад тойрог руу жиргэхээ болцсон гэдэг утгаараа бол онцлог байна. За зөв миний төвчиж болох зардал гэдэг нь байх ёсгүй зардал гэсэн үг биш. Одоо жишээлбэл олон жил ингээд үргэлжлэн явж байгаа сумын соёлын төв, молын төвийг бол би зарим газар төвчиж болно л гэдэг аахгүй. Эхний өрөнгө оруулалтанд явцсан нэг жил хөрөнгө оруулалт сүүлийн 2 жил огцсон огцсон салбарууд бүтээн байгуулалтууд байна. Мэдээж хэрэг бүтээн байгуулалтыг зарцана гэдэг бол өртөг нь улам өсч явж байгаа учраас эргээ тохиролтой тохиролтой. Гэхдээ энийг хизээ эхэлсэн бэ гэдэг ч юм уу ингээд бас цогц шинжилгээ хийсэн юм л та. Тэгээ тэрэн дээр ингээд үнслээр би зүгээр төвчж болох зардлууд гэж гаргаж ярьж байгаа тэр юм. Өмнө нь одоо эхэлсэн одоо төсөл хөтөлбөрүүдийг үргэлжлүүлээд санхүүжүүлэх зардал бас орж ирээд байгаа учраас л өмнөхтэйг адилхан харагдаад байна гэж. Тий. Яг үнгээд тий өмнөхтэйг адилхан харагдаад өмнө нэг нэг эхлэлц одоо соёлын төвүүд чи эхлэлц учраас энэ жил гээс дуус гэдэг таахгүй. Тэгээ тэрний утгаараа том харагдаад байна. Зарим нэмэлт бас зардлууд байна л да. Одоо кино театр, метр одоо тий юу гэдэг нэрсэр зардлууд одоо манай гишүүдийн яриад тал зардлууд бас байна. Одоо ингээд шаардлагатай амьд тулсан биш юмнуудаа бид нэр хэмжиж эдийн засгээ жоохон эдийн засгийн хэлбэрт оруулж энэ цусны хэрэгэлтээр ирэх юм бол нэг газрын гацаачад нөгөө талд нь битүү цусны хагартал шахаад байгаа энэ байдлыг бид нэ багсахгүйгээр эдийн засгийг амьруулахгүй бол болохгүй байна. Тэгээд хувийн өвшил гэдэг чинь өөрөө эдийн засгийн гол одоо суц шүү дээ тий. Энэ суцаа бүгэлчээд цус шахаад байж болохгүй дэл бүсэрч шүү дээ. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулах гэхээр одоо нөгөө тэтгэврийн сан дампуурах гээд байна. Одоо баг нэг 2-3 их найдын одоо алдагдлалт хүрэх гээд байна гэдэг ийм асуудал яриадсан. Энэ дээр танд юу нэмар гарц байна? Энэ дээр би нөгөө нэг яг чуулган дээр асуусан энэ дээр ганц хариулт хэлсэн чахлан сайд. Энэ нийгмийн даатгалын тэтгэврийн даатгал энийг бол бид нэр цогцоор нь шийднэг энэ хямглан сайд хүртлээ ярьж байгаа. Энд тэтгэврийн бодлогыг бол цогцоор нь шийдэх хэрэгтэй. Энд олон дулгууртай бодлого систем оруулж ирэх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол хувийн өвчлүүдийг татан оруулцуулах хэрэгтэй. Төр нь ингээд хадгалж байгаа нэрэдлэр хурааж авсныгаа ийшээ төсвийн хөрөнгө оруулалт зарлаг болж гаргаад ингээд
нэгсгүй бол нэг хувийн банкнд тавьж хадгалж дампуур болоод ингээд байгаад дэж штэ хүлээд тэ. Одоо өнөөдөр бид нэр төлөөд явж байгаа хүмүүс чинь яг нь бидний төсөв мөнгө байхгүй штэ. Аль өчтөрийн хүмүүс рүү хүрхтэй хүрхгүй тэ ингээд яваал. Ер нь хүрхгүй л ингээд яваад байгаа штэ. Тэгээ одоо учраасад болвол энэ дээр нэлээд том тэтгэврийн реформ хийнэ гэдэг ихтүүлсэн тэгэл өмнөх хурлч чадсангүй л тэ. Өөрөө олон хахта энэ юм хийж чаддгүй юм шиг байлаа энэ нам. Тэгэхээр одоо н хамтарсан дээр юмнууд хийж авъя л гэж ах шиг байлаа. Тэгээ явбал дуу нэгтээ тэмжил яв. Хямд ухаалаг сонголт оргил сүлжээ дэлгүүр 16.5% хамгийн өндөр хүүтэй хадгаламжаар нэлгээд сар бүрийн урамшуулын эзэм болоорой. Ариун банк. Хэрэглэгчийн таашаалд нийцсэн төгс хэрэглээ. Өвлөн ихсүү. Мистер Оут. Шоколадос өнөлт болох оймтой. Жигэн маг мууштлаа гурилгүй болохоор ир үл. Шин төрлийн жигмэг. Гурилгүй жигмэг Мистер Оут. Хамтдаа холдох үедээ бид аз жаргалыг мэдэрдэг. Гэвч хоолны шингэ залдагдах нь энэ хүмүүчүүдийг сүйдэх юм би. Энэ үед танд нисэм туслана. Аз жаргалтай мөчүүдэд алдалгүй хуваалцъя. Эмийн завраас гач нөлөө хориглох цаалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Үн нуулаасан усан 7 хоног хэллээ. Дал хүртэл хувийн супер хямдралтай. 10 дугаар сарын 26-наас 12 сарын 3 хүртэл. Найрсаг үйлчлэгээ, чанарыг эрхэмлэгч Улаан Баатар ихтлгүүр. Индонезийн номер 1 снэк. Хаач итгэл илүү цугаатай. Тосон дэж, бас хай зөвхөн. Амт ширсэн самар. Сукра аве. GS25-ын бүх салбаруудаар. Энэ бол толб биш. Энэ бол хүүхэдтэй хийж өгсөн хамгийн анхны сэтгэл шингэсэн өглөөний цай. Хамгийн гүн хэр бохирдлыгч ганцхан угаалтаар арилгана. Омо. Омо брендинг альбом үстэн дистрибьютор Mongolian Star Distribution. Эн банкны харилцагчаар нэмэх бүртээ 10 30 50 100,000-ын хадгаламжийн эрхүүдтэй болоорой. Эн банк. Хүрэх газрын хаяг нь таны хэлсэн газар олцсонгүй. АЦЦ цэрэг шингэж гадагшлуулна. Өдөрт нэг удаа ууна. АЦЦ цэргүй ууж мэм. Имийн завраас гач нөлөө хориглох цаалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Индонезийн номер 1 снэк. Хаач итгэл илүү цугаатай. Тосон дэж, бас хай зөвхөн. Амт ширсэн самар. Сукра аве. GS25-ын бүх салбаруудаар өвдөх үед тэр өдрийн бүх ажил төвөгтэй болдог. Төрөл бүрийн өвдөлт болон халууралтыг намдаахад МиГ 400 танд туслана. МиГ 400 бид бүрэн усаж үйлдэл үзүүлнэ. МиГ 400
таны өвдөлт болон халдварлтыг намдаахад туслана. Эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Үн улаасан улаан 7 хоног эхлээ. Дал хүртэл хувийн супер хямдралтай. 10 дугаар сарын 26-наас 14-р сарын 3-нд хүртэл найрс үйлчлэгээ. Чанарын эрхэмлэгч Улаанбаатар хөтөлгөөр. Эльбрусын уруунд 900 жил эрдэсцсэн ус. Эсэнт үйлдвэрийн автор бүтээгдэхүүн Нар зам, байгалийн ёд, селений их булаг, бамбай өвчрхэн өвчлөөс бүрэн сэргийлнэ. Эрүүл бамбай, Нар зам, Эльбрусын сувд. Хэрэглэгчийн таашаалд нийцсэн төгс хэрэглээ. Өвлөн ихсүү. 16.5% хамгийн өндөр хүүтэй хадгаламжаа нэлгээд сар бүрийн урамшуулын эзэм болоорой. Ариг банк. Зээл хэрэгтэй бол Pocket Pocket. Зээл хэрэгтэй бол Pocket Pocket. Тэгэхээр өнгөрсөн баасан гарагт улсын хурлын нэгдсэн чуулган дээр ер нь одоо энэ татварын асуудлыг засгийн газар дангаараа ингээд шийдээд их хурлын бүр ирэхэд халдаад байна гэдэг ийм шүүмжлэл гарсан л да. Энд дээр ер нь та ер нь юу гэж харж байна? Бүх шүүмжтэй санал нэг байгаа. Ер нь нэг ковидос хойш их хурл ийм онцгой бүр ирэхийг засгийн газар өөртөө шилжүүлж авсан. Ийм тохиолдууд бол жишээнүүд бол маш олон байгаа. Төсөв баталгаасаа ахууллаа тийм. Тэгэл одоо томилгооноос ахууллаа асар бол юм байсан. Одоо сүүлдээ нөгөө нэг татварын хөнгөлөлт үзүүлэх, татвар ногдуулахгүй байхыг тодорхой салбарт хүртэл засгийн газар дуурамдлын шийдвэр явуулж байгаа. Одоо бол одоо бүр сүүлдээ энэ төсөл арга хэмжээнүүд дээр ангилж салгалт хийгээд одоо санхүү сай дур мэдээ энэ дээр хөнгөлөлт олгохгүй энэ дээр бараг хэмжээ дамжиг заах хэмжээний өөрчлөлтийг одоо татварын хувьд өөрчлөлт оруулахаар дагаж оруулж ирж байна л да. Энэ хоёр гишүүн бол энэ тэр дагаж орж ирсэн 5% хэдэн тогтол 3 тогтол байлаа. Тогтоолын төслийг бол тэр 5%-аас тэр татварын эрхийг хөнгөлтийн эрхийг засгийн газар руу шууд шилжүүлж байгаа. Энийг бол хилцэх шаардлагагүй гэдэг юм санал банк орон дээр гаргаад банк орон хилцэх шаардлагагүй гэж үзээд тэгээд банк орон дээр дэмжигдээгүй санал нь сая их хурл дээр дэмжигдсэнгүй л дээ. Тэгэхээр нэг хоёр гишүүний гаргасан санал хүчингү болоод одоо тэр хуйлууд нь хилцүүлгийн шатнд ингээд банк орууд руу яваад эхэлсэн байна л гэсэн үг. Тэгээд хоёр гишүүнт бол барь суурь нэг байх. Энэ дэр ингээд бүсчилсэн хөвгчч гэдэг юм уу? Ян зүрийн одоо нөгөө төсөл хөтөлбөрүүдийн нэрээр ингээд компаниудыг ялгууллаж ингээд тодорхой хэмжээгээр юу гэдэг нь төсвийн мөнгөөр харж үзэх ийм нөхцөлийг бүрдүүлээд байгаа нь өөрөө их хурлын эрхэнд халдаад байна гэдэг ийм шинжлэх ухаантайлээд байна. Ямар салбарт ямар чиглэлээр тий? Тодорхой байхгүй зөв бүсчилсэн хөвгчлийг бид нэг ялзуулмаар байна гэдэг нэг юм аргатай. Тийм л гарчхан доор л ингээд явуулах гэдэг юм л та. Тэгээ бид нэр хэрвээ сөрөг хүчин алга болгоо олцсон хамтарсан засаг гэж хилээ зайлгцсан байсан бол энэ дээр ингэхгүй л тийм. Тэгэхээр энэ дээр сөрөг хүчин байгааг нь бас нэг натлахыг тавиар бас хэлж ил. Ааха. Тэг биэр над үгэн дээр чинь жоох эргэлзээд байгаа байхгүй юу гэхээр арчсан нам хангалттай сөрөг хүчний суудл авсан мөртлөө одоо ингээд хүчтэй сөрөг хүчин байхын оронд хамтраад одоо нэг засгийн газарт уу буюу нэг хүнжилд орчлоо. Тэгэхээр ингээд альбан тушаалаар амаа өдөөлөд байх гэдэг шүүмжлэл гарч байгаа та санал нийлэх үү? Амаа өдөөлөхгүй. Санал нэгдэхгүй. За. Одоо амаа өдөөлдөг байсан бол бид нэр элс төс чуулганаас хулаад ийм байр суурь хэлээд их хурлыг бүр завсарлах хэмжээнд аваачаад. За. Тэгээ намынхаа бүлгийн одоо гишүүд нь ингээд хамтарсан засгийн эсэргүүцэд ингээд сохгүй л дээ. За. Алга болоогүй. А нөгөө талдаа хүмүүсийн хүлээлт зөв үнэн шүү дээ. Та яд нэгэнт ялсангүй цүнх болчлоо. Тийм учраас сөрөг хүчнээ хийгээч гэж. Улс төрийн намын хөвд нь улс төрийн намын удирдлагуудын хөвд нэг л том тулгалттай очирсан байна. Энэ улс орнд ажил явуулах юм уу? Зүгээр энэ улс орны олон нийтийн санаа сэтгэл тааруулаад зодолтой цуух юм уу гэдэг сонголт юм л ирсэн. Гөрөөлх юм бол ажил хийе гэдэг замыг сонгосон байна. Хорно бодсон ба штэ намаас айл. А нөгөө талдаа нам нь намыг нь дэмжсэн хүмүүс ч байдаг юм уу? Хороод нэг үжилцээд өгөөсэй л гээд. Шүмжлээд өгөөсэй л гээд байсан. Тэр эсхийн хүлээлт талар усныг үгүйсэхгүй. Тэ. А гэхдээ тийм бишээ гэдгийг одоо бүлгийн гишүүд биднэр бол хангалттай л харуулах гэж хичээгээд байгааг үгээр зүгээр л харуулж байгаа л гэж ойлгож байна штэ. Гэтэ танаа арчс намын бүлэг дотор нэг цөөхөн гишүүн л одоо ширүүхэн шүмжилж байгаа харагдаж байгаа. Тэгээ энэ хэрэгрээ
танай намын одоо дарга буюу Монгол улсын шадар сайдын зүгээс одоо ингээд засагт хамтарчаад ахт чинь та нар яагаад засгийн эсрэг шүүмжлэдэг байгаа юм бэ гэж өөрөө чинь донготохгүй байна уу? Үгүй шүү дээ. За. Ани жинхэнэ арчлал баггүй. Одоо өнөөдрөөс эхлээд хэрвээ би яг ингээд намын даргын үгээр явдаг байсан бол төхөөрөөр явдаг байсан бол энэ бол асуудлууд дээр ингэж хөлөөдөө байс өрөөл эхэлж чадахгүй шүү. Хамтарсан засыг байгуулж яана гэ энэ төлч дээр гарч ирэхэд би гарч ирэх хэвлийх нь шин манам Монголд хэрэггүй шүү гэж хэлж чадахгүй шүү. Зөө. Энэ бол арчлалтай нам, арчлалтай дарга байгааг нь л бас нэг тус нэмэр нь байхгүй. Зөө. Хүмүүс ингээд нөө нэг маш олон хүмүүсийн зориудаар ингэж бэлтгэн төгөөдгийг мэдээл давтад автад юм зэн зар хилээд байт юм л да манай намын удирдлагуудыг ер нь төсөөснөөс нь шал өөр шүүд. Гэхдээ одоо жишээлбэл чи болооч гэж хэлэхгүй шүүд. Би бол ингэж харж байна. Урд нь одоо арчсан намын дараа ган төмөр та хоёр бол нэг ёсондоо нэг дарга цэрэг гэдэг шиг одоо нэг нь сайд нөгөөх нь одоо хэвлийн төлөөлөгч байсан тийм үү. Тэгэхээр одоо ингээд нам дээр ирээд одоо хоёулаа их хурлын гишүүн болцсон ч гэсэн нэг нь намын дарга нөгөөх нь намын гишүүн гэдгээр бас ингээд бас нэг удирдах удирдуулах одоо тийм ёс үйлчлэх багт гэж хараад байна. Номер 1 тэрэн зарчин дээр байх хэвээр. За. Зарчмын юу юм хэл арчсан нам. Арчсан намын үзэл баримтлал юу юм? Баруун төв үзэл баримтлалтай. Хүний эрх хэрэгчлөө, эдийн засгийн хэрэгчлөөг дэдэлдэг нам. Хүний эрх хэрэгчлөө. А ийм нам байжж, ийм намын удирдлага нь жишээлбэл намайг арчлалыг хамгааллаа гэж, парламентын засаглалыг хамгааллаа гэж ойлгох нь өөрөө зарчимгүй асуудал. Энэ зарчимгүй алхам хийдэггүй угаасаа. Миний мэдхээс ахуулаад энэ намын дарга бол одоо би чинь 12 оноос хойш мэднэ, 12 жил мэдэж байна. Энэ хугацаанд бол ийм үйлдэл ерөөс гаргаж байгаагүй. Чи ингэж болохгүй, тэгж болохгүй ч гэдэг. Хүний сонголтод нөлөөлж байгаагүй. Тэм учраас нэг баг болж ажиллаж чадчих. А хэрвээ би өчнө өөрөө бас нэг өөрийн санаа бодолтой авиртай хүн штэ. Уйуд маа аваад утсан ч гэсэн манайхан бол хүний үгээр явдаг хүмүүс биш. Тэгэхээр ингээд нэг хүн миний өөрийн бодож байгаагаас өөрийн надаас нэхэтэл би тэр газар утахгүй. Юу ч амал утахгүй. Энэ өөрөө миний нөгөө өөртөө их гоё өдрөг явдаг. Бас нэг хүнд чи эргэтэй хүнд чи нэг юм тогтсон зарчмууд гэж байдаг. Тэрийг хангачиж хүн өөрөө өөртөө их амттай өөртөө хутлаалхгүй явдаг, өөртөө ихтэй явдаг юм зүйлүүд байна л тогтсон хязгаар хүрээ хязгаарууд өөр юм гисэн. Энийгээ давхгүй, энийгээ хинээс давуулахгүй байж одоо өнөөдөр өөртөө ихтэй ажиллаа хаач хийсэн хүнийг өнрөө харах үдтэй л явж байгаа л та. Тэгэхээр өөрөө парламентын гаднаас одоо сэтгүүлчийн хуваар шүүмжилдэг гэсэн бол одоо ингээд дотор нь орж ирээд суухаар хөшлөгний ард гарахаар харах үнцэг арай өөрчлөгдөж байна уу? Өөрөөр хэлэх юм бол өөрийнхөө үзэл бодлыг өөрчлөхөс аргагүй юм нөхцөл байдал үүсэж байна. Үзэл бодол руу бол одоохондоо тэгтлээ өндөр хүрч ингэж тулаагүй л байна аз болоход. За. Одоо чинь дөрөв дэх сарлаг орж байна өдөр чинь тий. За тийм. Дөрөв дэх сарлаг орж байгаа шиг. А их өөрөөр бодож ирсэн зүйл байна. Би одоо тэр янз янзар хэлж ирсэн их хурлын гишүүдээс одоо бас нэг өөрчлөгдөж. За. Би чинь тэднийг завтай амтдаг гэж боддог байсан. Тэг. Үнэндээ тэд нар маань ч зарим тэгж харагддаг байсан. Аа. Ер нь бол зургатаар чуулган гарахгүй байгаа гэдэг нь тэд нар ажиллаггүй байна гэсэн үг биш юм байна. Тэг. Гишүүн гэдэг чинь ер нь ингээл нэг байж идэг дарга юм биш гэж боддог байла. Аа. Одоо ингээ өөрөө ажил хийгээд яасан чинь унших юм даа битүүд харагдаад. Аа. Үнэхээр зургатаар л чуулган гарахгүй болохос бид нар ерөөсөө битүү ажилтай л байна. Одоо би сошиалд асар их цаг зарцуулдаг байлаа. Тэгэхээр ингээд нэгсэн до миний ажил байлаа шүү дээ. Судалгаа хийдэг. Тэгээд ингээд чинь сошиалтай ажилладаг хүмүүс чинь тэгж аж контент өгдөг. Тэр цаг бол бүр байхгүй боллоо. За. Утастайгаа бол одоо та өөрөө анзаарсан бол би утсанд аюу удаан хариу өгч байгаа. Тэр чинь би ихсэн гаргаж байгаа хэлбэр биш. Утсныхаа дуудлагыг бол авахгүй. За, мессежэд нь хариу өгөөд. Тэгээд одоо би ингээд бүх нотификейшнийг хаачаад тавьчихсан. Тэгвэл би тэр чинь нотификейшн тасрахгүй шүү дээ. Тэгээ утсаа нотификейшн хаагаад тажиучсан тавьчихсан. Таллаараа утсаа харж ин гэсэн үг. Тэгвэл нөө дуудах болгонд нь нотификейшн ирэх болгонд шаагаад чадахгүй. Тэгвэл ажил амжихгүй. Яг гişü болохоор арай зангаа овлогдөг мэн гэсэн бодол төрөөд эхэлсэн байхгүй юу? Ажил нь их юм байна. За ажил өдөр яач байгаа юм. Тэгэхээр өөр шиг чинь ийм идэвхтэй хуралдаа сууж байгаа асуудлаа судлаад үгүй хийлж байр суурь илэрхийлж байгаа цөөхөн гişüд байгаа боловч талаас илүү нь баран ингээ хуралдаа суухгүй ажилла таслаад ингээ гадуур дотор яваад галуу шуугны мах идэ яваад байгаа юм гişüд бас байна шүү дээ. Үгүй туулагч тий ч юм бас ажиллаар явж байгаа. За одоо бас нэг дөрөв хэлсэн. Тэгээ одоо манай монголчууд чинь нэг
126 гишүүнтэй гэдэг юм. Тэднийхээ за 76 байхаас нь эхлээ саяхан юм чи. 76 гишүүнтэй тий. Тэднийхээ нэг 20-ийн үсрээ таниул тань. Монголын бүх улс төр тэрийн ажлыг тэр 20 гишүүнийхээ царай төрх үг яриа үйлдэлээр нь л хардаг. Бусдыг нь анзаардаггүй. Яг тэр 20-ыг л таньдаг. Тэр 20 нь ингээд нэг хүмүүст ямар нэг байдлаар таалагддаг, таалддаггүй гэдэг ингээд танигдсан хүмүүс. Байна. Гэтэл одоо бид нар бас ялгаа байхгүй. Одоо би ч гэсэн 126-ийн зарим танихгүй. Өө одоо нэг тахин дотор ороод одоо 4 сар боллоо. Одоо нэг бивинийг нэг таних таа болж байна. Танилцаж яваад бас сонирхолж ал бид юу чалах. За за. Ингээд ингээд яваад бас зав чалах юм. Очоод танилцсан нэр чи хэмбэл тэгээ танилцахгүй. Бас хүн гарахт би явдггүй шүү дээ. Тэр чинь ингээд бас нэг цаг гаргамаар байна шүү дээ. Энийг асрыг ажилт тус гэр бүлдээ цаг гаргамаар байна. Гишүүд агаар сэлгэнт хамт гарч ийнү те. Үгүй сүүлд нэг тэрэлж рүү явсан гэдээ бүх асуудал үүсэтэй байна. Тэр шиг хилцүүлэг нь. Тэрэн дэнд шил очоогүй. За би яг тэрийг ч асуух гэж байла л да. Одоо ингээд төсвийн хилцүүлэг нэрээр тэрэлжид 50 сая төгрөгөөр ганцхан өдөрт л ингээд тансаглаад өнгөрцөн байна шүү дээ. Тэгээд ганцхан өдөрт хилцэж амжилтдаг ч юм уу зүгээр л ингээд тэр найраа явах гээд лобби явах гээдсэн юм болов уу гэж би хардчихэ. Энэ үеийн засгийн газруудад нэг юм багцлсан төсвөө батлуулах сайд нарын ер нь их зовлонт ажил бол тэр намрын ажил үүдгийг та одоо 20-р жил ус төрийн сэтгүүл хийж байгаа маш сайн мэдчихэ. Төсвөө батлуулахын тулд гишүүдийг 10% нь олно гэдэг чинь гүймийнх ажил шүү бас. Одоо би нөгөө нэг засан газрыг хэрэлжид тансаглуулах гэдэг чинь утгагүй шүү дээ. Яг энэ ордон дотор хуралдах бол байж болох. Тийм тийм мэдээж хэрэг төрийн ажлыг төрийн ордонд явуулах хэрэгтэй. Манай бүлгийн нэр бүхий гишүүд бүр эсэргүүцсэн тэр чатанд. Төрийн ажлыг төрийн ордонд нь явуулаа гэж эсэргүүцчихсэн. Аа тэгтээ тэнд их хийсэн. Энэ бол нөгөө нэг өмнөх их хурд засан газрын хоорондын харилцаанд тогтцсон уламжлал юм байна. Тэг хичнээн гишүүн тэр одоо зугаалганд гэх юм уу хилцүүлэхэд явсан юм бол танд мэдэхгүй би тэрийг сонирхоггүй шүү дээ. Тэр бусад хүн юу хийх над ямар хамаагүй. Ямар ч байсан ингэж болохгүй гэдэг байр суурийг үл илэрхийлжсэн нэг тал та. Нөгөө талдаа бас ингээд зааж нэрээ би ингээд нэг төсөв батлуулах гээд тэр нөгөө нэг гишүүдийн дэмжлэг хэрэгтэй. Энэ хэдий ч нөрөө болгоно ормороод явах. Эсвэл бол нэг жоохон хотоос зайтай очиж байгаа тагаар сэлхэнд хөө хай гэдээ ярилцах нь тэр айл нүрдэнтэй байх уу тэ. Одоо бүр эцэг өвгдөөс агуулад ярихад хүртэл ингээл голгол шийдрүүд чинь том том найруудын ширин дээр л гарч идэг юм бид нар бүр түүхээр нь домогчлол одоо бид нэр ууш асуудаг шүү дээ тийм амин зэн нь бай зүвтгэж байгаа хэлбэр биш мэдээж хэрэг төсөв хөрөнгийг ийм юм зур зарцуулж болохгүй а нөгөө талдаа бас нэг юм ойлголцох оромзаа гэдэг юм бас үүсгдэг гэдэг ч юм уу ийм юм бол байсаар ирсэн цаашиж байх гэдгийг л би зөв хэлж байгаа шүү дээ. Гэтэ гişүүд ерэн зүгээр тодорхой асуудлууд дээр ингээд гаднаас ч гэдэг юм уу тодорхой аж ахуй нэгж оо бизнесийнхнаас ингээд лоббигоор ингээд ямар нэгэн хууль ингээд оруулж ирээд тэрийгэ дэмжиж батлуулаад тэрэндээ урамшуулал чагнал авдаг. Төсвөөс оо 20 сая төгрөгийн урамшуулал авдаг бол тэрнээс гадуур бас ингээд тэр лоббиныхоо урамшууллыг авдаг гэсэн мэдээлэл өгдөг. Яг дотор нь ороод ирэхээр энэ асуудал анзаарэгдэж байна уу? Тэрний одоо дөнгөж 4 сар болж байна. 4 сар ч болоогүй л явж байна. 4 сар 4 сар дээр явж байна. Үзэгстэй юмнуудынхаа үзээгүй тодорхой үн үзээгүй явж байгаа. Энийг бас та хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Жилийн дараа бол бас үзэгстэй юмнуудынхаа дийлэх хэмжээг нь үдцсэн байх болбоо да. Аа. Одоогийн байдлаар бол нэг тийм юм алуу байна. Ер нь бол бидний их хурлын гишүүдийн тоор нэмж байгаа асуудал чинь нийл эсрэг явсан шүү дээ. Хуучин 76 байхад хүмүүсийг худалдаж авахуд гишүүдийг нэг 10-20-оор нь багцлаад байхыг таамархан байсан байна. 126 болгоцход бол хэцүү юм байна гэж. Гадны бизнес бүлэглүүд худалдагдах нь байхгүй, намын бүлэгтээ захирагдахгүй сая хідэн чуулган завсраллаа шүү дээ. Анзаарсан бол. Намын бүлгийн дарга нь ашиграад бардггүй, намын дарга нь орж ирээд бүлэг дээр орж ирээд загнаад бардггүй. Их хурлын дарга нь алхаа их хэмхэртэл зохиоч бардггүй ингээл ингэж шүү дээ. Тэгэхээр энэ 126 гэдэг тоо бол тодорхой хэмжээнд ажиллаж байна. За энэ ажиллаж байгааг нь л амьд байлгахыг залуу хүмүүс бид нар л мэдэн шүү дээ. Бидний хэр хэмжээтэй вэ? Хэр бүтэн ширхэгтэй вэ гэдгийг л одоо харуулна. А тэрнээс 126 та боллоо гэнгүүтээ худалдагдахгүй болно баталгаа байхгүй. Харин тийм. Наад тийч би ингэхэд энэ л та өмнө нь одоо 76 та парламентуудыг харьцуулахад одоо 126 та парламент бол харьцангуй илүү одоо асуудлыг ингээд болохын төвшөнд ингээд оновчтой зардал химнээд аль болохоор одоо ингээд иргэдтэй бодиттой дэмжлэг олцохоор асуудлуудыг оруулж ирэх байх гэсэн чинь яг тэр хүлээлтэд хүрч чадахгүй байна. Тэгээд ер нь одоо энэ 126 боллоо гэд үр дүн иргэдэд мэдрэгдэхгүй байна. Өөрөөр хэлэх юм бол тэр жагсаалтын гэдэг тэр 48 гишүүн ер нь таг чимээгүй л тийм хүмүүс л ороод ирлээ гэсэн юм шүүмжлэл гараад байна л та. Бид нар ер нь би
Улаанбаатарын нэвтрүүлэг хийдэг байхдаа хэрсүү байг гэдэг байсан. 5 жил хийсэн дугаар болгоны маань үндсэг бол бид нэр төрөөс юу нэхэхээ өөрсдөөсөө асуудал эхлэв. Бид нэр төрөөс буруу юм нэхдэг, буруу юм хүлээдэг. Тэгээ одоо жишээлбэл ингээд жил болгоны төсөв баталж байхад улсын хурлын гишүүн гэдэг бол сагсны шийд барьдаг, сургууль цэцэрлэгийн барилга барьдаг хүн биш. Улсын хурлын гишүүн бодог бол хууль тогтоодог, төрийн бодлогыг гаргадаг юм хүнийг хэлнэ гэж би одоо 5 жил шүлсэг хатал ярьсаа. Одоо би тэр байр суурин дээр байгаа ажиллаа хийж байгаа. Сая сонгуулиор өрсөлдөж байхдаа би өөрөө бас яг манай хаан улсууд манад бол үнэхээр том боломж өгсөн. Ямар нэгэн бид зүйл амлахгүйгээр сонгуулдах боломж олгосон хаан улс төрөхөд үнэхээр баярлагдав. Үнэхээр бас нэг ажил хийдэг хэрсэн хүмүүс байдаг хэсэг гэдэг нь бол үнэхээр мэдгэцсэн л дээ. Тэгэхээр одоо бид нэр төрөөс юу нэх хэвээр гэхээр шинээр бүрэлдсэн 126 дөрөвдөг сар дээр явж байгаад бид нэр ямар нэгэн нэг тийм хурдтай шинжилгээг нэхэд байна гэдэг нь өөрөө бас өрөөсгөл асуудал болчих жоо. А ер нь бол энэ төсвийн зарлагтай холбоотой, төсвийн бодлоготой холбоотой яг ажиллаа гэрээний даалгавраа сайн хийгээд явж байгаа гишүүд бол хангалттай сайн хэлж байгаа. А бүх гишүүд одоо жишээлбэл жагсаалтаар орж ирсэн гэдээ явж штэ. Ялангуяа одоо манай хоёр том намын жагсаалтад орж ирсэн хүмүүс бод янз янз юм мэрэгчл хүмүүс байгаа штэ. Тэр донд ингээд шууд бид нэр яагаад ингээд хурдан ажил руугаа нэвчэрч ороод байна вэ гэхээр улс төрийн сэтгүүлч нар ч нэ өөрсдөө энэ ажилтай байнгын хутгалтж байсан. Жил болгон бид нэр төсөний тухай ярьдаг. Жишээлбэл сангийн сайдтай би 3 жил дараалал ярьсагч байсан баг. Тэгэхээр ядчаал би бүр эдийн засгийн супер мэдлэгтэй гэж хэлэхгүй төсвийн бодлогоор бүр толгой зөгтөг болсон гэж хэлэхгүй ч гэсэн нэг суур юм гатарлаад шүү дээ. Цаг нэг ингэж ууя. Тэргээл яриад байна л та. Тэргээл хийгээд байна. А эхний хэлжинд бол бид нэр нийтлэгээр ямар бодолтой байна гэхээр энэ засгийн газар хамтраад нэг ажлыг хийяк гэж зорцсон. Тэрэндээ зөвлөө бодлого барай явж байгаа бол тэрийг зөв дигэдэж унгааж кафе өмнөхөөс илүү тий. Явуулж үзээд бид нарт дүгнэх хугацаа гарч ирнэ. За. Бид нар жишээлбэл одоо энэ төсөв батлагдсны ар дээрээс энэ хавраас ахвал бид нар дүнгэнэх гэж эхэллээ шүү дээ. За яасан бэ? Гэхдээ миний бодлоор энэ 25 оны төсөв хэтэрхий өрөөсгөл байна гэж харагдаад байна. Өөрөөр хэлбэл хөгжлийн том төслүүдэд тэр мөнгө зарцуулж байгаа бол нөгөө талдаа хүнийхэн хөгжилд бас давхар мөнгө зарцуулах ёстой шүү дээ. Гэтэл цемент рүү хөрөнгө оруулаад хүн рүүгөө хөрөнгө оруулах чадахгүйгээс болоод Монгол улсад өнөөдөр хүний нөөцийн хомсдол бий болоод хөдөлмөрийн үнэлэмж одоо шалтаа буугаад байна шүү дээ. Энэ асуудлыг яагаад улсын хурлын төвшөнд анхаарахгүй байна? Одоо энэ чинь ингээд салбар салбарын сайд нар өөрсдийнхөө бодлогыг боловсруулад тэгэл авч орж ирж байгаа вакциналж орж ирж байгаа төсөв. Ер нь бол таны хэлж байгаа зөв. Бид нэр ингээд төсвийн зарлага нэмэгч энэний бол дийлийнх нь одоо тэтгэвэр цалингийн нэмэгдэл шүү гэж. Тэтгэвэр цалин нэмэх шаардлага үүсээд байгаа шалтгаан нь юу юм бэ? Энэ өөрөө нөгөө инфляц, үнийн өөрөгдөл, үнийн өсөлт. Тэгээд энэ ханшийн зөрүүний асуудал байхгүй. Тэгэхээр бид нэр ямар бодлого хийх хэрэгтэй юм бэ гэхээр одоо ингээд шууд юу юугүй төсвийн зарлага буюу одоо энэ нийт төрийн үйлчилгээ төр хийх ёстой ажлынхаа зардлыг шууд хасаад тэгэнгүүтээ одоо учиргүй компаниудад зээл олгоотч гэдэг юм уу те юм шууд тас хийсэн арга хэмжээ авч өгөх болохгүй. Одоо жишээ нь машинаар ярих юм бол бид нэр маш өндөр хурдтай явчих зөвхөн тоорнуулсан бол онголдож унаа штэ. Тэгэхээр баг багаар бид нэр механик ажилбарууд хийх ёстой. Тэм учраас би нөгөө саний хэлээд байгаа нь 1.5 их найдын гайд гаргаж ярьж байгаа. Тэрэн дээрээ тохируулга хийгээ баг багаар нийгмийн даатгалын шинтгэлийг жил дараалан нэмсэн шүү дээ. Тийм. Яг тэрнтэй адилхан жил дараалан бид нэр байгууллагын дааж байгаа шинтгэлийг бууруулдаг ч юм уу. Энэ талтай бизнесүүд очиж байгаа зээлийг нэмэх асуудлыг баг багаар тийм. Тэгэхээр Монгол банк өөрөө төрийн мөнгөний бодлогынхоо зөвлөлийн аргыг хэрэглээд тэгжээс нөгөө нэг арилжааны банкуд нь компани бизнес эрхлэгчдэд зээл болох нөхцөл нь бүрдээд тий. Ингээд бизнес эдийн бизнесийн орчныг нэг ингээд зөв уруулалт нь оруулаад гэх юм уу ингээд явах боломж нь боломжийн хөнэсл явах хэвээр энэ бол баг багаар хийх хэвээр огцсон бас явж болох голтой. Тэгэхээр ерөөсөө яг өөрийн бодож байгаа юмандаа л төвлөр гэж байна. Би бизнесийн эрхчлөө ярьсан, эдийн засгийн эрхчлөө ярьсан, хүүхдийн хариуцлага эрхчлөө ярьсан, арчлалыг ярьсан, арчлалыг хамгаална гэж ярьсан. Арчлалыг Монголд ирээгүйг нь ирүүлнэ л гэж ярьсан. Тэгэхээр энэ бодлогын хэмжээнд орно. Энэ хэмжээндээ би 5 ажлын хэсэгт, хуулийн ажлын хэсэгт орсон байна. Нэг хуулийн ажлын хэсгээ ахлаад явж байна. Зөвхөн эхний жилдээ шүү. Зөндөө ингээл битүү цаас нь дуус. Өөрө сэтгүүлчийн хувьд хамгийн түрүүнд тэр хэвлэлийн эрх чөлөөний тухай хуулийн дээр анхаарал төвлөрүүлж байгаа байх гэж харж байна. Би хамгийн түрүүнд одоо сэтгүүлчдээ цагдаагийн үүднээс салахыг хүсэж байна. Ягаад гэхээр өнөөдөр Монголын сэтгүүлчид бид нэг талдаа үнэхээр энэ төрийн дарамтнаас ч болоод
эрэг үйлэр дуудагдаж цагдаагийн үүдэнд очиж дарамтлуус ороо дуурхаа боллоо. А нөгөө талдаа энэ мөнгөний дарамтнд ордог боллоо. Одоо сая жишээнээс нь харлаа шүү дээ. Нэг компанид 500 аваад ингээл явж ш. Тэгэхээр ингээд мөнгөний дарамтнд орж байна. А мөнгөний дарамт бол сонголтын асуудал. Тэр хүний хэр зарчмтай байл гэдэг асуудал. Тэр одоо хэвлэлийн хэрэгслэнд юу саад болдог вэ? Бид нар маш тодорхой. Бид нар тийм хууль байхгүй та биш. Бид нэр үйл ажиллагаа явуулахд саад болж байгаа эрүүг үйл хөл зөрчлийн үйл мэдээлэл хэлтуд тий ингээд зүгээр ингээд хуулиуд байх. Тий. Тэр энэ хуулиуд яг хил мэдээлэл хэрэгслэнд хэрхэн лээ болж байгаа гэдэг. Тэр би одоо судалгаа хийгээд судалгаа үндсэндээ бэлэн болоод эх 7 хоногос ажил хийх маань гуралтад эхлэх гэж байна. Одоо Монгол шиг арчсан засаглалтай улсуудад сэтгүүлчд одоо ажиллах хийснийхаа төлөө одоо эрүүгийн ял сонсдог ийм ус байдгүй юм байлээ л дээ. Тэгэхээр энэ эрүүгийн хуулиас сэтгүүлчдийг ялдаг одоо энэ асуудлыг ядаж зөрчлийн хууль руу оруулж болохгүй юу? Оо байга байга энэ солонгос мэл усыг бид ийм жишээнүүд байна зөв. Юун дээр яаж хэрхэн хэрэглэх вэ гэдгээс ахуулаад их өөр өөр байна. Манайх шиг ингээд нүнд ийлт худал мэдээлэл тараасан болч гэдэг юм уу тийм бүдэг бодог ингээд онгорхоо хайчдаг ч юм уу. Хэнийг л бол хэнийг авчраад мэдээлэл тараагчийн бодлого хайчдаг. Яг тэр мэдээллийн тэр яригдад байгаа этгээд нь үний юм уу, худлаа юм уу гэдэг хэсэг нь цаашаа явждаг, үлдчихдэг юм. Сонин зохицуулт бол байхгүй. Яг манайх бол хэтэрхий бүдүүлэг бөгөөд хэтэрхий ерөхий. Тэгэд хэнийг л бол хэнийг яажлуул яаж чимээг болох юм арга хэрэгсэл авч их ирсэн. Тэг одоо ингээд нөгөө өнөр цэцгийг авч хийснээс хойш манаас түлч таг чиг болчлоо шүү дээ. Энийг нэг талтай хүмүүс нь засагтай бүгд гэрээ байгуулчлаа л гэдэг юм. Гэтэл яг үнэхлэхэд хүн бол хичнээн ингээд одоо мөнгөн гэрээ байгуулаа яасан юм гэсэн тэр гэж эргчлээг барьж өгдөг юм л та. Тэгэхээр ерөөсөл эднэр ингээд хүсэх юм бол аваа хийчих юм аа. Тэг айдас байгаа. Дээр нь ядарч байгаа. Тэг баг дуурах болгондо нэг их хөв иргэний ч үнэ байгуулга юм байна уу? Төрийн албаныхан байна уу? Улс төрчд юм байна. Гондлоч бол цагдаагийн үүдэн дээр очиж суудаг. Тэгэд ийм юмнууд байна. Тэгээд одоо бол яг үнэхлэхэд өнөөдөр ингээл ажиглаа сууж байгаа. Сая тэр жидүү сангийн дараагийн нэг тэрбум гарны мөнгө төргийн асуудал гарч ирж байна. За тэр ногоо автобусны асуудал гээд шүүх хурлын тэр явж байна. Одоо энэ нэг тойргийн моргийн мөнгө гэл ингээд явж байна тий. Нэг ялгүй асуудал ингээд нийгэмд гарч ирээд хилцэгдээд сайн муугаа хилцэгдээд ингээд нэг асуудал ингээд үүссэн тэгээд өнөрөөг их өгүүлж байна. Тэгэхээр одоо ингээд хэвлийн эрх чөлөөний одоо хуулийг одоо өөрчлөн гэж байна. Тэгэхээр энэ хуулийг ерэн зүгээр нуухыг нь авах гад нүдийг нь сохлуу гэдэг шиг бүр дурдуулчих вэ гэсэн юм болгоомжлол байна. Би өөрчлөхгүй. За. Харин өөрөө санал оруулаа шүү дээ. Би хэвлийн хэрэгчлөөний хуулинд гар өргөхгүй гэдэг бодолтой. Аа за. Хэрвээ надаар гар өргөх юм бол би энэ ажлын хэсгээс гарчихна. Аа. Би өөрөө хэвлийн хэрэгчлөөг хангахад юу юу шаардлагатай, аль аль хуулинд өөрчлөлт шаардлагатай гэдгийг судалцсан. Тэрнийхээ тухай ачлаа хийн. Ажлын хэсгтээ танилцуулна, ажлын хэсгтээ ойлгуулна, ажлын хэсгийн саналыг авна. Хэрвээ энэ явж явж байгаа тэр хил мэдээлэл хэрэгжлэх тухай хууль гэдэг бидний нөгөө ганц эрх юм дарахлаж болсон үндсэн хуулиар олж авсан эрх юм дарахлаж болсон хууль руу орох гэж ивэл би эндээс би нөгөө яг пилот шиг гараа угаал гарчна. Тэгэхээр сэтгүүлч Лодо Самбу улсын хурлын гишүүн болчлоо. Тэгэхээр энд одоо урд тах титр өөрчлөгдснөөр таны одоо үзэл бодол өөрчлөгдөхгүй гэж та түрүү хэлсэн. Гэхдээ зүгээр хөрөнгө орлогын хувьд болон одоо орчны хувьд мэдээд нэлээд өөрчлөгдөж байгаа хэрэг гэж бодож байна. Тэгэхээр их хурлын гишүүний цалин ч одоо таны сэтгүүлчийн цалингаас арай л өөр байгаа хэрэг тийм баг юм билэ. Бараг 3 дахин баг. Ү тийм үү? Тийм өндөр цалин сэтгүүлч авдаг байсан гэж юу? Би Монголд одоо би тантай ярилцаж байхдаа хэллээ, лавгад ярьчих тайллаа. Надад хэлсэн. Гэтэ би тэрнтэй чинь жоохон итгээгүй шүү. Юу гэж аа? Тийм өндөр цалинтай сэтгүүлч Монголд байхгүй. Би зүгээр цалин байдгаа. 7 хоногт миний нэвтрүүлэг зүгээр явж байгаад надад ингээд тэр рекламны тоо их байх тусмаа би чинь тэнд секундэр мөнгө олоо суучдаг байл шээ. Нэг үнэ. Тэр өөрөө гэрээг сайн хийсэн болохоор цагийн нэвтрүүлэг явж байхад тэр дундуур 4 удаа 15 минутаар ид үйдээ реклам явуулчихлаа шээ. Би одоо үзэгчдээсээ баг над ингээд уурчлах уунаар тий нэг талаа. Аа 4 байгаад ямар хэцүү YouTube-ээс үзчихээсээ л тий. А нөгөө талдаа би тий чинь секундэр над мөнгө орж ирдэ шээ. За. Яг би чад нэвтрүүлгээ тэгж өндөрөөр үнэлдэг те. Одоо тэр нөө юугаа одоо гişүүдэд цалин хэд хүрчээд байгаа юм бэ? 4 сая орчим л авчих шиг. 4 сая төгрөгнөөс 4 дахин өндөр сэтгүүлчийн цалинтай байсан. 20 30 сая төгрөг л олдог байсан сар. Сард. Тэгээд дээд ажиллаж байгаа. Ерөөсө компани ивент тэгчихэд хоёлаа ингээд нэвтрүүлэг хийдэг мэдэн штэ. Ингээд ширэн дээр ундаа тавиад ширэн дээр нэг бүтээгдэхүүн тавихад нэг дугаарыг хийдэ. Тэгээд тэр нь гэрээ би 100 авдаг. Зөө зөө зөө.
сүүхэд гэдэг шиг би бол ерөөсө тэр тал дээр оролцдог байхгүй юу? Энэ бизнес байхгүй. Ингээд бид нэр ингээд бүх харилцаа бизнес. Энэ бизнес гэдэг нь юу гэхээр харилцан ашигтай байхыг л хэлнэ. Тэгээд тэр байгууллагаас ашиг болох хэвээр би ашиг болох хэвээр. Тэгээд хамгийн гол нь хэрэг мэдээллийн салбарт ажиллаж байгаа тэр үзэж байгаа хүмүүс эндээс воо юм ойлгох хэвээр. Миний нэвтрүүлгийг үзсэн хүмүүс тунд за ер нь бол тийштэй нэрээгээд юм ойлгож авсан хүмүүс бол осэр олон байгаа шүү. Зүгээр 6 цаг өнгөрөхөөс гадна. Тэр өөрөө ингээд одоо Улаанбал нэвтрүүлгийнхаа одоо гол лого болсон микрофоноо ингээд одоо өрөөндөө залцсан байна л да. Тий. Энэ нөгөө миний би сая сонгуулиар ялцаад юм дурсгал хийсэн нөө. Миний сонгуулиар надад их тусалсан дэмжсэн манай намынхнаас ахуулаад хүмүүст би гарын бэлэг ялтын дурсгал гэдэг хонхны туу зургийг батраа гэдэг. Тэгээд энэ яг тэр үед их ямар та гой сонгуул байсан шүү бид нэр бас Монгол усны арай өөр сонгуул байсан хүмүүлаагүй. Исэн бусын барилга байшин амлаагүй, мөнгө амлаагүй. Зөвхөн арчлыг хамгаалах тухай ярьсан. Зөвхөн үзэл санаа ярь сонгуулсан. Би яг үүндээ энэ лоо энэ одоо уриалгыг чинь яг үүндээ ойлгоггүй 90 оны хувьсгалыг дахиж хийх гэдэг юм шиг тийм мэдрэмж төрсэн баг. Би арчлаа алдчих байгааг Монгол улс арчлаа алдчих байгааг хүнлэнгөөс нэг жил гадаад тандж байгаа гэсэн. Тэгээд сүүлд энэ ярьцлага онцох хэлсэн шүү дээ. Ерөөсөө энэ болохгүй байна. Яг арчсан юм ялгдах гэдэг. Ингээд нэг намын дарангууд яг тогтох гээд байна. Энийг л болио чадлаараа тэйг болио гэсэн. Миний бодлоор бол нэг намын дарангуул буюу нэг намын олонхоос гурван намын олонх руу шилжээд зарчмын ялгаа гарсангүй. Шилжээгүй. Энийг бол баталгаатай би бүр баталгаатай хэлж байгаа. Энийг бүр ингээд та нар одоо ингээд арчсан намын 42 гишүүний хэрвээ Facebook ашигладаг бол Twitter ашигладаг бол хайгаад олчих. Тэгээд тэдний илэрхийлж байгаа байр суурь дээр харж байгаа. Яг нүдэндээ харагддаг 2-3 хүнээр битэт төсөөлөрөө. Ер нь та одоо ингээд их хурлын гишүүн болчлоо. Өглөөнөөс орой хүртэл одоо битүү хуралтай байдаг. Тэг гэр бүлдээ цаг зарцуулж амжиж чинь үү? Гэтэ очиод бас одоо хуйлаа судлаад сууч уу? Үгүй шүү дээ. Би ч одоо нэг айгүй болно. Манай гэрчний бүтэн сагсан бөмбөгийн баг байна. Эрэхтэй сагсан. За. Одоо амбул орой очно гэдэг дээр гэрд очиад тэгэл морьштэй би. Энд нэг ингэж нэг сүртэ сүртэ юм яриалаа гişin гişin гэлт гиснэ. Гэрд очиад зөөр морьштэй. За. За тэгэл нэг цаг бол яг залж уу гарахгүй. Хүүхдүүдэд зарцуулдаг. Болохгүй яг би яг нэг өмнөд л хэлээ одоо нэг амралтын өдөр бол аль нэг өдрийг бүр уцсгүй болгоё гэж байгаа. Аа. Уцсгүй уц оролдохгүй. За. Ер нь би бүтэн сэнийг тэлэх болов гэж бодож байгаа. Гэхдээ ажил маань юу болох вэ? Гэтэл тэлэх гэж хичээв. Аа. Тэгээд дээр нь амралтын аль нэг өдрийг яг гэр бүлтэй зориулна. Аа. Энэ бол бүр тийм байх ёстой. Хүүхдүүдийн хичээл номд анхаарч амжиж чинь. Да том хүү маань одоо 18 хүрч байна. 10 төгсөх гэж байна. Оюутан болох гэж байна. Хүүгийнхаа хичээл номонд бол үнээр анхаарч чадахгүй байгаа. Урлагийн үйлсэг болох гэж байгаа. Урлагийн үйлсэг нь бол очиж үзнэ. Тэгсэн мөмгийн усан аврах шалгуур тэмцээнд ороод хэсгээсээ гараад ялагдсан. Аа. Баг хүүхдүүд маань одоо цэцэрлэгтэй явж байна. Хүүхдүүдтэй мөнгөний үнцгийг яаж ойлгох вэ? Одоо ингээд хангалуун байхын хэрэгэр хүүхдүүдийнхээ хүснэг авч өгөөд төө эсвэл тодорхой хэмжээгээр бас нэг өөр тал хөрөнгө оруулалт руу анхаарч байна. Манай хүүгийн ангийн багш манай хүүгийн ангийнхан бол намаг бол боддог их амир нарийн гэж боддог баг. Тийм үү? Тим дээр юм уу? Би үу тийм дураар нь би чи өөрөө бас нэг 16 толготойгоос ажил мэлхий гэж хэлж байж байгаа. Манай аавын хүмүүжлэл тээ. Уучны сайхан хүмүүжлэл ба шүү дээ. Яагаад ихнэр чинь биш багш нар нь тэгж бодсон гэж та тэгэхээр багш нарынх нь одоо хүссэн асуудлыг гайхаж байгаа. Өөрөө ч өмнөсөн зүснээс нь ахуулаад. Тэр жишээлбэл ингээл уун орлог хангалуун айлын үгч ингээд ганган байх хэрэгтэй. Тэгээ манай үгч нь тэгэхэд чинь яг амир готлоо амир готлогтол явчихдаг. Өөрөө тэгэл нэг тийм ч юм амаараа тийм ч юм амаараа гэж суудаггүй. Яг тэр хүмүүжлэн тийм байхгүй. Аа. Тэгээр би харин хэлж байгаа юм тэрхгүй найзууд нь одоо нэг заримдаа зарим багш нь бас боддог байх үед би боддөг юм. Аа. Ингээд нэг том том ярилах үгтэйгэн судалт гаргадаг ч чаддаггүй. Ингээд өөрөө Улаанбаатарыг хөтлөж байхдаа нэг л янзын хувцастай шахуу суучдаг байсан шүү дээ. Одоо тэгээд ингээд байнга костюмаа солих одоо ингээд наацх л одоо үргэлжийн костюмтэй зангиа зүйлдэг л байх шаардлага гарч байгаа болохоор дасах гэж хэцүү байна. Үгүй би Улаанбаатарыг энэ зангиатайгаа энэ костюмтайгаа хийдэг байсан шүү дээ. Үгүй тийм үү хаяал харагдсан бахаа. Эхлээд нэг энэ дав гэж 2021 оноос хойш юм хүсэл өмсдөг болсон юм. Тэрнээс өмнө би зүгээр ингээд янз янзын дам бичиг фотошоптой суудаг байсан. Тэгээд нөгөө нэг бас зарим нэг хүмүүсийн зөвлөгөөөр аа бас нэг байх хэрэгтэй юм байна. Харагдах байдал чинь бас нэвтрүүлгийн агуулгыг арай өөр болгодог юм байна гэж мэрэгчлэн хүмүүсийн зөвлөгөө аваад тэгээ хослол өмсдөг болсон. Аа сүүл гişүн болсноос хойш би нэг
тангар өрөх гэж нэг хостол хийлгэсэн баг. Тэгэл нөгөө хэдийг л өсчих тойрол юм шиг байна. Харин өөрөө чинь одоо энэ өрөөний тавилгыг анзаарахад ихэнх нь шинчлэгдсэн харагдаад байна шүү дээ. Энэ чинь самантын жоохын гişүн сууд гэсэн өөр хэн гişүн бэлээ? Тэм номтой байр. Тэгэхээр харьцангуй босод гişүүдээс жижигхэн өрөөнд сууд юм аа. Тэгээд ерөнхийдөө ингээд бүх сэрэгцээг бол харагдаад байна. Тийм жижигхэн. Тэгээд дандаа хуучин тавилгууд. Энэ шинэ тавилга нь аваагүй шүү дээ. За тийм нөө нэг та хараа чинь бүгэн будаг мудаг орцсон. Энд тэндээс цэцэг түүж түүснэл тавилгууд ч гэдэг. Энэ ингээл дандаа хуучин шинэ тавилга нэг ч авахгүй шүү дээ. Үгүй ин гişүүд юм бор юм юу таалагдт юм аа юм. Зүгээр ин эсэн бус юм ганган нэг янз янзын үзг юм үзгтэй хэсэл үү. Хүн ажиллахад нэг юм таатай юм дулаахан орчин байх хэрэгтэй. Цаашдаа ер нь одоо ингээд сэтгүүлч гэдэг бол бүх салбарыг мэддэг юм шиг мэдтгүй юм шиг нэг иймэрхүүл байдалтай байдаг шүү дээ. Тэгэхээр парламентод орж ирэхээр харьцангуй мэрхсэн байх шаардлага гардаг баг. Тэгэхээр аль чиглэл рүү өөрөө ер нь дагнаж судалгааг шаардлага байна гэж харж байна. Эдийн засаг, хууль хэрэгцүү. Энэ рүүгээ би бүр сурах гэж бодож байгаа. Номын дуу сонсъё. Тэгвэл нэгдүгээрт бид нэр ингээд нэг сэтгүүлчээр ажиллахны нэг давуу тал байна. Бүгдийг төгс мэддэг хүн гэж байна ч аахгүй. Гэтэ сэтгүүлчээр ажилласныхаа бас нэг цөнгүү хэдэн салбарын бас суурь ойлголт байна. Тийм мэдлэг гэж хэлэхгүй шүү дээ. Ойлголт байна. Суурь ойлголтууд бол байна. Харьцуулаад дүгнчих тийм нэг чадвар бас байдаг тийм үү? Байна байна. Ер нь ингээд олон чадварууд биднэрт бий. Бас ингээд зарим хүмүүс ингээд хүмүүсийн зүгээр дипломор хэмждэг мэдлэгтэй харьцуулахад ч зарим юм араа давуу тал биднэрт бий. Яг тэгэхээр бид нэр ингээд шалгуулж дүн аваагүй болохоос судалсан цаг хугацаа бол өргөн шүүд. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд цаг гаргаж хурлынхаа дундуур одоо ярилцлага өгсөн танд баярлалаа. Ямар ч гэсэн 2025 оны төсөв мөнгөний бодлого дээр сөрөг хүчний зүгээс тодорхой шүүмжлэлтэй байр сууриа илэрхийлж байгаа гэж харагдсан. Тийм учраас таныг би ярилцлагандаа үрсэн. Ер нь цаашдаа энэ байр сууриа хамгаалаад болж игэл энэ төсвийн одоо эцсийн хилцүүлэг дээр энэ саналаа дэмжүүлээд батлуулж чадах юм бол бас таны одоо энэ байр суурийн үндсийн үр дүн гарах байх гэж харж байгаа нэгэ таны цаашдын ажилд амжилт хүсье. За их баярлалаа. Таны ажил маш хоёлоо тэг дараагийн ярилцлага товолцох уу? За тэгье. Одоо жилийн дараа ярилцах уу? За тэгье. Жилийн дараа намрын чуулган эхлээд. За өнгөрсөн жил нэг юм ярьжсэн даа л одоо чи гэд. Би тэр үед ингээд ярих хэмжээний байж байсаа. Тэгээд бас хийсэн ажилтаа хэлэх үхтээ байх нь чухал тийм үү? Тий. За тэгээд эргэжил уу. За тэгье. Тэр бол хоёлын тааралдаад юм ярихгүй шүү. За. Би ядаж мэдлээд өнгөрөх байлгүй дээ. За мэдлээд өнгөрнө шүү. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар сэтгүүлч улсын хурлын гишүүн Лодо Самбо оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа. Шигний үйл ажиллагаа дэмжиж Лив 52-ыг хэрэглээрэй. Лив 52 нь элэгний эсийн гимтлэс сэргийлэн, нөхөн төлжүүлэн, үйл ажиллагааг эрчимжүүлэн, биеийг хоргоожүүлэн.